холбоотой их хурлын тогтоолын төсөл хэлэлцэх ёстой байсан. Гэвч их хурлаас ажлын хэсэг гаргаж гэрээг судалсны дараа хэлэлцэх нь зүйтэй гэж асуудлыг хойшлуулахар шийдвэрлэлээ. Энерги ресурс Шинхуа Энерги Сумитомогийн хамтарсан консорциумт байгуулахар хэлсэн хэлэлцээр ардчилсан намын өчигдөр гаргасан шийдвэртэй холбоотойгоор уцах магадлал үүсэд байна. Гэхдээ өнөөдрийн байдлаар намын бүлгүүд ямар нэгэн шийдвэр байр суурь илэрхийлсэнгүй. Тавтолгоон гэрээний асуудлаар их хурлдах ардчилсан намын бүлэг 2 өдөр хурлдаж эрдэнэс тавтолгоон захирлаар ажиллаж байгаад хоригдсан бат сураас мэдээлэл авсны цэст тавтолгоон ордын 51% төрийн эзэмшлих байх ёстой гэдэг шийдэлд хүрсэн гэдэг мэдээлэл өгөм. Ардчилсан намын гүйцэтгэх зөвлөлөөс гарсан шийдвэр инх сайхнаар ахлуулсан тавтолгоон хилцээрийг зогсоож мэдэх эрсдэл үүсэт байгаа юм. Ардчилсан намын гүйцэтгэх зөвлөлөөс гаргасан шийдвэрийг бүлэг цаашлаад засан газар нь хүлээн зөвшөөр хэсэх нь эргэлзээтэй байгаа юм. Тадны хөрөнгө оруулагчтай гэрээ байгуулж байгаа явдал бол лицензээ шилжүүлж өгөхгүй, ордоо шилжүүлж өгөхгүй, зүгээр л хөрөнгө оруулалтын гэрээ шүү дээ. Тийм учраас тэн дээр одоо 51% нь Монголын төрд байна, 49% нь одоо тэдэнд өгөн энтергсэн. Ягаад гэвэл хувь шилжүүлж өгөх тухай асуудал энэ гэрээн дээр яригдаагүй болов уу гэсэн ийм бодол байгаа. Тэг энийг бас судалж үзэх шаардлагатай л да. Түүнээс одоо зүгээр энэ гэрээн дээр ажиллаагүй байж ийж одоо эн чинь бас он удаа хугацааны үйл явдал учраас бас шууд хэлэх боломжгүй байна. Батсүр захирлын одоо тавьж байгаа зүйл нь бол 51% байх ёстой гэж бол хэлээгүй. Батсүр захирал бол ийм одоо тооцоонууд байж гэн 30 одоо сая тонныг бол одоо гаргах бололцоо бол байна гэдгийг бол Батсүрээс гадна тэнд ажиллаж байгаа ажлын одоо дэд захирал тийм үү менежерүүд нь батлаад гаргаад ирсэн нотолсон. Үндсгээтэй судалгаатай юм зүйлэн дээр л яригдсан байхгүй. Тийм учраас 51 бол Батсүрийн асуудал биш. 51 гэдэг бол манай одоо мөрийн хөтөлбөрт орсон. Намын мөрийн хөтөлбөрт тавигдсан. Тэгээд дээрэс нь засгийн газрын мөрийн хөтөлбөр болцсон ийм зүйлийхээ гаргалгааг нь яах вэ гэж байна. 51-ээр нь шийдий гэж бол бид шийдэг байгаа шүү дээ. Батсүр Эрдэнэс 57 даргаар ажиллаж байхдаа Монголын төр 51%-ийг нь эзэмшиж 49% нь Peabody Шинхуагийн хамтарсан хөрөнгө оруулалт хийх хувилбарыг дэвшүүлж байсан гэдэг тухайн үед асуудлыг хойшлуулсаар Алтан хуйгийн засгийн газрыг огцруулсны дараа 57-д хөрөнгө оруулах ажилд MCS багтаж чадсан гэдэг мэдээлэл өгөм. Ардын намынхны хувьд MCS-ийг 57-д хөрөнгө оруулах асуудлыг ногоон гэрлэр дэмжих хандлагатай байна. Харин одоо ардчилсан намын гаргасан гинтийн шийдвэрт засгийн газарч тэр засгийг хамтран байгуулсан ардын нам Монголын үндэсний ардчилсан намч дуртай байхгүй нь ойлгомжтой. Тун зохимжгүй л харагдаж байна. Томтлогын орд газрын асуудлыг явуулах ёстой. Харин явуулахдаа одоо тэр өргөн барьсан тогтоолын төсөл дотор ямар зүйл заалттайгаар засгийн газарт чиглэлөх юм. Засгийн газрын одоо гар үсэг зурх гэж байгаа гэрээний аль хэсгийн улсын хурл өөрийн бүрэрхийн хүрээнд авч үзэж одоо асуудлыг нэгтэлж харах юм гэдэг бол өөр асуудал. Явуулах тухайд бол эргэлзэх зүйлгүй. Сонгон шалгуулалт нь буруу байна л гэх юм бол харин явуулахгүй тухайн асуудал гарна. Ингэж хууль зөрчид сонгон шалгуулалт явсан байна. Энэ консорциум биш өөр консорциум гарах ёстой байсангүй явуулах хэсэг тухай өөрөөр яригдана. Одоо нэмэлт өөрчлөлт хийгдээ дотроо засварлалаа л гэж ярьж байгаа учраас бид бол төдийлөн одоо хитэх хувилбарыг олж үзэж байгаагаа мэдгүй штэ. Тэгэхээр ашигтай ашиггүй юу гэдгийг биш. Одоо эдийн засгийн хямралыг даван туулах зөвхөн нэг удаагийн тийм ээ арга хэрэгсэл биш. Эн чинь нийт удаан хугацаанд ард иргэдтэй өгөөж өгөөд ашигт шимээ өгөөд явах хувьцааныхаа үр шимээг хүртэх тэр боломжийг л бид эрэлхийлж харж мэдээж энэ байгалийн баялагтай холбоотой тэнд ажиллах хүчний асуудал тийм ээ түүнтэй холбоотой татварын асуудал гэтээ энүүгээр хязгаарлаж болохгүй шүү дээ. Их хурлаас тавтолгоог судлаж дүгнэлт гаргахаар томилогдсон ажлын хэсгийн ахлагчаар нь Эрдэнчин гишүүн томилогдсон бол бусад бүрэлдэхүүнд Бакэй, Сондун, Батуулт, Баасанхүү, Ганхуй, Гамбатар, Наранхүү, Сумья, Базар, Сонопил, Чойжилсүр нарын гишүүд тус тус багтжээ. Ардчилсан намын бүлэг дээр ажлын хэсэг 7 өдрийн дотор асуудлыг оруулж ирэх үүрэг авсан. Гэхдээ олон бот намшиг зузаан гэрээтэй танилцаад асуудлыг дахин оруулж ирэхэд магадгүй урт хугацаа шаарддаг бах. Түүнчлэн одоогийн байдлаар хамтарсан консорциумын байр суурь хിവэрэ эсгэн эргэлзээтэй байгаа.